Энэ өглөөний мэндийг хүргэе. Бүгд нэг хамтдаа энэ өглөөг эзний оршихуйг дүүрэн бас эзний оршихуйг эрэлхийлээд түүний хөндлөн багтцгаая. Хамтдаа түүнийг хөндлөе. Халлелуя, Есүс. Оо Есүс, мөнхийн эзэн минь, бид таныг мөрж байна. Таны ариун нэрийг тань өндөрт өргөж ирэх эзэн минь. Эзэн минь, таны ариун оршихуйг гэрэн хайж байна эзэн минь. Хан өдөр бидэнтэй хамт байгаач. Ер өнгөөч эзэн минь. Оршихуура бидний дүүргэч эзэн минь. Эзэн таныг сонсож байгаа. Таныг үзэж байгаа. Таны үнэхээр мэдхийг хүсэж бүхэн бүрт таа хөрөөргөө мэдрүүлээч эзэн минь. Халлелуя Есүс. Тийм эзэн яг одоо бид таныг хүндэлж байна. Таныг магтаж байна. Зүрх сэтгэлээр бид таныг хүндлийн өндөр төргийн эзэн минь. Халлелуя Есүс. Энэ өдөр эзэн та хаанчлаар эзэн минь. Та өнөхөр хаанчлаар эзэн минь. Халлелуя Иисус. Иисус биди хамине. Эне газар таире. Хан ширен задрачезме. Махтали хузе. Бидний хаан болсон их эзэн минь зүр сэтгэлийн минь хаан эзэн та байх болтугай. Эзэн бүх зүйлийн минь хаан эзэн та байх болтугай. Эзэн таныг бид өргөмжилж байна. Та хаан ширээнээс бидний захирах болтугай эзэн минь. Халлелуя Иесус. Тань бүх алдыг өргөж байна. Бүх хүндийг тандаа өргөе эзэн минь. Тандаа талархъя. Өнөөдөр энэ цагийг та өрөөх болтугай. Та бидэнд шинэ илчлэл, шинэ илэрхийлэл өгөөрэй. Есүсийн нэрээр даатгал залбирч байна. Амен. За, сайн байцгаана уу энэ өглөөний мэдээ хүргэе. Тэгээд
бүгдээр өнөөдөр өргөжлөлдөн Матай 23 дугаар бүлгийг одоо уншиж бас судлах болно. Хоёр нүрд фарисеучуд хуулийн багш та нар золгүй ээ. Та нар гонд зарааны 11-ийг өгдөг атлаа хуулийн чухал нөхцлүүд болох шудраг ёс, өршөөл, итгэлийг орхигдуулдаг. Чухамдаа бусдыг нь ч орхилгүй эдгээрийг үлдэх ёстой байсан юм аа. Амен. 23 дугаар бүлгийг тэр чөөрөөр ерөөхдө бид үүг харах юм бол одоо ингээд тэр чинь харах юм бол Есүс те одоо шанираас олгож аваад ард олно гэдээ хандаад фарисеучуудын тухай ярьж байгаа. Хоёр нүртэй хүмүүсийн тухай ярьж байгаа. Фарисеучуд ямар хүмүүс байх байсан бэ гэхээр яг тухайн үедээс ялгаа байхгүй одоо Мосегийн одоо суудлын суусан хүмүүс гэж ярьж байгаа. Мосе шиг тэдгээр хүмүүс нь ард олон удирддаг одоо төр захиргааныч бай те шашин шүтлэгэрэнч бай мөн өөртөөхөн одоо зан чанараараа бусад бүх зүйлээрээ үдэдэгч нь байх шаардлагатай байсан. Тэр суудалд болно суусан хүмүүс фарисеучуд. Гэтэл энэ 23 дугаар бүлэгдэр юу хэлж байгаа нөхөр тэ одоо хоёр нүрд фарисеучуда хорт могоо удмаа гэд одоо энэ фарисеучуудын нэлээн одоо яг л Есүс цавчж байна да. Энийг унших болгондоо бид нэ тэ оо энэ одоо хідэн үдэдэгч пасторуд ахлагч нар маань одоо хоёр нүртэй фарисеучууд шиг ингэж байдсан байхэд энэ төрсэн тийм ойлголт биш. Энэ шууд над дээр бууж ирж байгаа гэсэн. Одоо тань дээр гэсэн. Юу гэсвэл би хоёр нүр гаргахгүй яаж амьдрах вэ? Хоёр нүртэй биш амьдралаар яаж Христэд итгэлт тэр бүрэн дүр амьдралаар яаж амьдрах вэ? Өнөөдөр өглөө босоод ажиллаа орохдоо ажил дээр очиж та Христэд итгэгч хүн шиг байж чаддаг уу? Үгүй юу. Гэр бүлдээ та Христэд итгэгч хүн шиг байж чаддаг уу үгүй юу? Үүнийг бид нэр өөрөөсөө нэгтгэлж өөрөөсөө энийг хайж болох нь илүү чухал юм аа гэсэн. Бид ер нь аливаа эзний үгийг бид дээр тий аливаа болох хүн дээр биш харин өөр дээр хүлээж авах нь илүү чухал гэсэн. Өөр дээр тийм ээ энэ бүхэн за би хэрвээ юм байноу. Ийм байгаад яаж өөрсөлдөж болох вэ? Өнөөдөр бүний эзний үг бидэнд яг юу хэлээд байна вэ? Фарисеучуд сайн яг энэ ишлэл дээр болохоор хэдийгээр тэд 11 өрөгдөг хидийг гэдэг үгч одоо ингээд одоо нэлээд дэш нацсан үг шүү дээ тийм. Юусоо гэхээр 11 өргөдөггүй хүмүүс байна. Итгэж хүн болсон л бол та өрөөл 11 өргөдөг байх хэвээр. Энэ бол хамгийн наа захын тушаал. Тэр бид одоо тийм эзэн сөгөгч олон янз тушаалууд ингээд дистарын тайхан бол хамгийн одоо элементар нэ ч юм уу хамгийн энгийн одоо ерөөлийг хүртдэг тэр одоо тушаал гэсэн үг. Юу гэхээр бид өргөл 11 өргөжөх хэвээр. Зөндөө олон хүмүүс тийм ээ 13-аар өгж байна. Зарим бүр 10-9-ийг өргөөд бид тэрхэр гайхалтай амьдч нэсэн зөндөө олон гэрчлүүдийг бид тэр сонсдог тийм ээ. Тэгэхээр хоёр нэртэй фарисеучуд 11 бол үнэхээр өргөдөг. Сайн өргөдөг гэсэн. Ядчил энийг өргөдөг гэсэн. Гэхдээ хамгийн чухал нөхцлүүдийг ерөөсөө таанад авахгүй байх гэсэн. Шудраг гэсэн. Өршөөл нэгүсэл итгэлийг өргөдүүлдэг гэсэн. Та өнөөдөр итгэж хүн бийж тийм ээ. Итгэж хүн бийж шудраг бус зүйлтэй орооцолдож байна уу? Би мэднэ. Нийгэмтэр чирээ шудраг бус. Шудраг бусыг биднээс байнга шаарч идэг. Чи ингэчээч тэгээл болоо штт. Ганцхан гэл ингэчээч. Ийм л юм хэлчээч. Ийм л юмтай гар ус зурчаач. Энэ тоолго өнгөрөөчөөч. Өө наатга авчих зүгээр штт. Гэсэн хандга байнга бид нөгчдөг. Үүнийг ялан дэлгэх мэдээж итгэж хүн бидний өдөр тутмын одоо сорилт тийм ээ. Өдөр тутмын тэмцэл байгаа гэсэн үг. Тэгэхээр шудраг байдлыг бид нөрүүлж өөрөөсөө шаарч хэвчээ. Үргэлж яа тэгэхээр нэг л мэдээ та энэ дэлхийд амьдарч байгаа учраас шудраг босын зүйлд орооцолт тавьчихдаг. Хоёр дахь нь болохоор өршөөл нэгүсэл. Бид итгэж хүмүүс юугаараа бусдаас ялгаатай байдаг юм бэ? Энэ маш чухал зүйл яггүй. Өршөөл нэгүсэл энэ чинь хайр өнөрл гэсэн үг шүү дээ. Библиэр эзэн Есүс өөрөө хэлсэн шүү дээ. Дайсны хүрд хайрлаа гэж хэлсэн гэдэг. Дайсны хүрд тэгсэн чинь бид нар бүр ингээ тээ надад муу юм хийсэн хүмүүсийн буруу юм хийсэн хүмүүсийнхээ бүр ингээл занаал бүр ингээл аймаар гээд шонзол явж яадаг. Энэ бүгдээс бид нар аль болох чөлөөдөж явах хэрэгтэй. Энэ бол итгэж хүмүүс бидний одоо өргөлж дотоод тээж явах хэрэгтэй зүйл. Итгэж хүн бид нар өдр болгон бас итгэлээ тунхаглаж явах хэрэгтэй. 2-3 зүйлээр итгэл байл л да. Нэгдэр зүгээр итгэлээ тунхаглах би бол итгэж хүн гэдэг би бусад харуулж явах шүү. Тэ? Нөгөө төр итгэлтийн алхмууд би хийж байна. Тэр хийснээр өдөр болгоно л цаг мөч бурнал бүртэл надад ямар нэгэн гай зовлон юм ч юм уу эсвэл ямар нэгэн тиймгээд
одоо шийдэж чадахгүй асуудлууд байнга тохиолж идэг. Мэдхгүй би тэр яаж лаах вэ? Гэхдээ би итгэлийн алхмууд хийж явах хэрэгтэй. Өвчтэй байна уу? Энэ Библиэл дээр зөндөө олон амлалтууд байгаа. Итгэрэх. Би тэр итгэлийн алхам хийгээд би итгэрнэ гэж зогсох хэрэгтэй. Хамтдаа залбирах. Библиэл дээр өөртөө ахлагчтай гоож ирээд гэртээ авсаар залбирвал яагаад гоож болохгүй гэж. Энэ итгэлийн алхам байхгүй. Яа ахлагчтай өрчөн нөө тэгэд итгэхгүй байв шал өнгойч энэ тэргээд тэгж бодох юм бол эзэн яг үндэ таны дотор байгаа юм уу? Эзэн тийм итгэлийн эзэн биш шүү дээ. Эзэн бол ер бүсийн итгэлийн эзэн. Итгэлтэй хүмүүст хүмүүс эзэн таалагддаг. Тэгэхээр бид итгэлийн алхмуудыг хийх ёстой. Танд одоо өнөөдөр санхүүгийн бэрхшээл байгаа юм уу? Өнөөдөр аль нэг асуудал шийдэж чадахгүй байгаа тань уу? Хүнд хэцүү нөхцөл байдал дотор явж гэнэ үү? Залбир. Итгэгчний найзгаа олж ирээд хоёулаа хамтдаа залбирая. Яг одоо мессежэд хоёулаа тэ найзгаан талаа залбирч өгөөч. Би яг ийм асуудалтай орчт ингээд хоёулаа яг одоо залбирэхүү гэхгүй. Ингээд бид нар итгэлийн алхам хийгээд эхэлэх юм бол миний тэр итгэлийн амьдрал маань өөрчлөгдөж эхэлнэ гэсэн үг. Юр бүсийн байдлаар бид өрөөгдөн, хивээгдэн, гайхалтай зүйлс бид болж харах болно. Бусдад ярих гэрчлэлтэй ч болно шүү дээ. Тэгэхээр юу гэхээр өнөөдөр би хоёр нүргүүгээр яаж амьдрах вэ? Одоо яаж бүрэн зүрхээр амьдрах вэ? Би хин нэг нэгэд өө чи итгэж юм өгтөн би ингээд нуугдаад эсвэл үгүй би итгэж юм уу? Миний цорын ганц бурхан ямаа гэдэг бусдад ингээд харуулаад хэлчих. Тэм чадвартай байх хэрэгтэй гэсэн үг. Үүнийг би тавхнаас өнөөдөр урайлж гин гэсэн үг. Фарисеучууд битгий хүн нэгэд тэ бусдад гой харагдахын тулд энийг хэрэглээрэй. Бид хаан ч гэсэн итгэлээ өөртөө хамгаалсан хэвээр байх хэрэгтэй. Таны дотор хэр агуу бурхан байгаа вэ? Үгээр бид нар юу харах вэ гэхээр өөртөөхөн одоо яг жинхэнэ итгэлийн амьдралыг босгон байгуулахыг харна гэсэн үг. Амен. Тэгэд би та бүгдийг 23 дахь бүлийг тэр чигтээс уншаасаа зүсэж байна. Тэгэд Есүс маш олон одоо зүйлдер ингээд одоо фарисеучуудыг буруутгаж хэлсэн боловч энэ цаатаараа бидний төсөнд битгий юм болоосоо зүсэж байна гэсэн үг. Бид ийм болж болохгүй. Бид нэгэн зүр сэтгэлээр эзний өмнө зогсож явах ёстой. Амен. Тэгэд эзэн гайхамшиг хийх бүгдээрээ өдр болгон үцсгэе. Амен. Энэ бүгд хамтдаа залбирцгаая. Тэгээ та бүгдийн бас амьдралыг, тэ өнөөдрийн ажил үйлсийг эзэн өрөөг болгоод хамтдаа залбирцгаая. Хайрт мөхийн эзэн минь тандаа талархах юм. Эзэн та биднийг таны өмнө үнэхээр байдаг шигэ бас энэ дэлхий ч гэсэн итгэлээрээ зүгт бас шудраг үнэн хайр нэрлийг гэрчлэн амьдрах та бидэнд туслаач тань сагуулж гинэ зэн. Та биднээс үнийг хүсдэг эзэн. Тэгэхээр эзэн бид өдрө болгон улан билүүд тань шиг болж таны дүр төрхийг бид өөртөө тэхий хүсэж байна аава. Та бидэнд юу хүсэж байна? Бүхөө таны хүсэл бидний амьдралдээ нөхөр бууж ирж биднийг дамжуулан биелгэдэх болтугай. Ажил үйлс юм танхыг өрөөж өрөө өндөр. Та нөхөр өнөөдөр сургаалаа сонсч байгаа бүхэл одоо итгэжтэй минь та өрөөгөөрэй. Тэндээ баярлалаа. Эзэн та алдарш болтугай. Иесусийн нэрээр талархан залбирч байна. Амен. Эзэн та бүгдийг өрөөх болтугай. Тэгээ өнөөдрийн ажил үйлсийн тань эзэн ивэг. Амен.